Сайн байцгаана уу сонсогч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. MJ Radio-гийн хөтлөх цайн цай би яг одоо үргэлжилж байна. Шахан харууны тэмцэнээс нэгэн харааштай сонсогч та бүхнийг уулзъя. Сайн байна уу та? Сайн байна уу. Сонсогчдод өөрийгөө танилцуулахгүй юу? Аа би өдөө чих их сургуулийн багш Цогтуя гэдэг хөө. Аа шахан харваад бол 30 гаруй жил болж байгаа. Тий. Манай улсад нийт ер нь хичнээн харваач байдаг байх. За манай улс ч өөр нь яг нарийн тоо бол сайн гараагүй ер нь бол. Гэхдээ ер нь 1000 гаруй харваачд бол дэлбэг байгаа. Ер нь зөвхөн хотод одоо төвлөрч ирээд 11 гэхтэл. За тэгээ хөдөө сумдуудад одоо хэд хэдэн баг вэ ингээд тоолох юм бол 2-3000 харваач бий байха. Та шагааруу аль төрлөөр нь хичээлдэг вэ? Энэ шага харва гэдэг одоо бол Монголд бол нэг л одоо төрөл байгаа л да энэ яс хасаа өөрч харуудаг хараа. Тэгээ мөсөн шага энэ төргээд өөр төрлүүд л бий. Энэ шагаан төрлүүд нэг л төрөл байгаа. Энэ хасаа оноохоор харваачд ухаалж байх юм чухам ямар учиртай юм бол? За ухаа гэдэг бол ер нь бол багийнхан одоо сэтгэл зүйг сайхан өргөдөг, оноог нь дэмжиж өгдөг. За зоолт одоо минь бол дээр дорын ус тааруулж ухаалдаг их нарийн юмнууд бий одоо тэнд дэр тий. Шахан харваг өөр нь яг яаж тоглолт юм бол та нэг дэлгэрэнгүй сонсогчдод хэлэхгүй юу? За яг баг бол нэг 7 хүнтэй баг одоо голцоохон харуулж байгаа. За тэгээд 16 хасаа өрөөд за тэгээд 2 баг 16 хасаа өрөөд тэгээд тэрнээсээ оноод онсноо хасаад тэгээ төрүүлж бараад айлаас нэмэт татсан хождөг одоо ер нь дээр үе уламжлаар бол 3 өрөг тоглоно. Тэгээ 3 өрөг 5 айлаас 5 осаа татах юм бол хождөг. Ийм л тоглоом байгаа. Аа тэгээ зарим нэг одоо тэмцээнд бол яг тулгаж харуул нэгэд 2 хон асаа тавиад гэ харуудаг. Тэн дээр бол 2 өрөг тоглоод хэн одоо төрүүлж асаагаан барсан юм уу эсвэл айлаас асаа татсан хождөг. Иймэрхүү дүрмтэй тоглож байгаа. Шага спортыг өөрөнд багийн спорт гэх юм талаар таны бодол. Шага спорт бол багийн спорт. Тэнд дотор бол маш олон юм явж байгаа. Залуу харваачтан одоо сургах, ахмад харваачтан хүндэтгэх, тэгээ баг хамт олны гүрдүүлэх. Тэгээ одоо яг нэгэн одоо сэтгэл зорилгоор одоо харваж омох гэх мэт одоо маш олон юм би ингэ яриад нарийн юм бол байгаа л да. Харахгүй л багийн спорт. Чад ингээд бэлтгэлээ ер нь хэрэгтэй юу гол анхаард юм бол за бэлтгэл хийхэд яг одоо багийнхан гишүүдийн нисэг л одоо зөв болгоно. За бүх юмыг сайхан засж өгөн, зааж өгөн. Залуучуудаа одоо сургана. Да сүлээд бол яг энэ том тэмцээн улсын аварга юм уу наадмын өмнө бол багууд тусгай одоо бэлтгэлд гарч багаран одоо бэлтгэлд гарч нисан жигдрүүлэх иймэрхүү юмнууд л явдаг болсон. Яг сум тавьж байх үед хараачд яг юуг анхаарах хэрэгтэй вэ? Сум тавьж байхад үед бол ерөөсөө л яг ухаан бодлоо яг төвлөрүүлэх ёстой. Яг одоо хасаан дараа яаж анх уу яад нислэх вэ гэдгийг бол харуулж байгаа хүн төвлөрүүлэн багийнхан бол тэринд нь одоо зөвхөн уухайгаар одоо дэмжлэг үзүүлнэ. Гэхдээ болохын хувьд бол болно одоо харвдаг ганц хоёр хүн би манай Монголд цаана нь бол өшөө одоо чахгүй гэж байгаа чахгаар одоо харвдаг нэлээ олон эмэгтэйчүүд нь ядангуяа дундгуй аймагт бол байгаа. Энэ харвачдын дунд ер нь амал цол зэрэгтэй хүмүүс цанхилж байгаа юм. Тэгээ олон би энэ шагаачд их олон цол зэрэгтэй болсон шүү дээ. Бүр дээдлэн спортын мастер хүртэл тэгээд үлэмж дарах мэрэгэн, дээд мэрэгэн, харшгүй мэрэгэн тэргээд их олон цолууд бид бүгдээр юм болцолтой энэ спортын одоо хэлбэр төрөлд орчихсон шүү дээ. Тэг. Шагааны гол ач холбогдол нь юу юм бол зарим хүмүүс өөрөө их ойшоодгүй юм. Ер нь бол сүүл үед шагаан харвааг бол залуучууд маш их сонирхож байгаа. За олон ач холбогдлыг яриад байвал энэ дотор хамгийн гол нь бол хүмүүжлийн сайхан ач холбогдолтой хамтдаа хүндэтгэх залуучуудаа одоо сургах хамтдан залуучуудаа сурах за тэгээд уламжлалт зан үйлэн энэ дээр одоо ёс заяага мөрдөх гэх мэтийн одоо шагаа харуулж явах үед бол илүү дутуу ярихгүй зөвхөн ухаа хийн
За тэгээ Ахмад улсуудаа сайхан хүндгэн залуучуудаа одоо бас сургах ийм талыг одоо хамгийн анхны л одоо ач холбогдлог бол тэг юм. За тэгээ өшөө цаашаа ярих юм бол бас олон юм би одоо тэгээд хамт олон бүрэлдэн хүмүүстэй сайхан танилцсан найз нөхөрлөн шагаан тойромдоор очиод одоо шагаачд бол нэг сайхан наадам болж байгаа юм. Одоо сайхан хээр сайхан байгалийн сайханд гарч тоглож одоо нэг ясны амралт болон тэрний хажуугаар тоглоно, тэрний хажуугаар найзж нөхөрлцгөөдөг юм сайхан тоглоом юм да. За та тэгээд наадам ч олонтой хандаад нэг сайхан гоё өрөөлөө хэлэхгүй юу? За энэ жил яг энэ жилийн наадамд одоо бас наадмын хаан шагаан харванд оролцож бас хэмран сэргээж байна. Тэгээ нийт шагаачд Монголын ард түмэндээ энэ одоо сайхан ойн баяртай бүгд одоо эрүүлэн сайн сайхан байж оноо мэрэгэн хараа хурц уухай цэл байхыг өрөөлөй дэвшүүлье. За баярлалаа, та сайхан надаарэ бай мэрэгэн байх болтугай. За баярлалаа. Ингээ та бүхэндээ шагаан 10-ны талаар газар дээрээс нэмж ял радио дамжууч өргөлээ. Баярлалаа.